таник бас хоригдчих хугацаанд нэг дид сайд сая долларын нэг асуудал бүжгэнэлсэн гэж би сонссон. Та тэрийг ярих уу? Тэрийг би бас тохиолдлоор мэдсэн л дээ. Энэ бол яг тэ нөгөө чон бороноор гэдэг шиг л юм бос юм шиг надад санагдсан. Нэг нөхөр ингээд хоригдоод идэг тэгтэл чинь тэдний компаниас нь юм авъя гэдэг хүмүүс гадуур яваад идэг. Тэгтээ нэг энэ хүний чимээ шоронгоос гаргаж өгнө гэд юм авцсан тийм л. Сая доллар авцсан тий. Тэгээ сая доллар өгсөн хэлээ тэр мөнгө өгсөн хүмүүс надад. Хаанхын компаниас? Энэ Гонконгийн компани юм шиг. Тэр хүний нэрийг хэлэх үү та? Дицэдийн нэрийг. За одоо буруу зүг ярьсан болчих хэлээ дээ айг бол. Гэтэ миний одоо нөгөө өгсөн гэж байгаа хүмүүс нь бол одоо хувьсгалтай бай хариуцлагатай албан шалтгаал гэж хэлсэн шүү дээ. Чулуун батх бай тийм үү? Монгол банкны ерөнхийлөгчсэн. Тийм тэгж л ярьсан. Өөртөө нуулцсан одоо чулуун батх. Би тэр үнтэй нэг удаа л хальт уулзчихсан. Гэтэ ингэж энэ бизнес ярих хэмжээнд биш.